Ирэх 7 хоногийн даваа гарагийн 24-өөс даваа гарагаас эхлээд ардчилсан нам Монгол орон даяар ард иргэдээ уриалж, аймаг сум баг хорооноос уриалж Монгол улсад өөрчлөе гэдэг үндэсний хөдөлгөөнийг бид нар зарлах гэж байгаа. Энэ болж байгаа бүтэж байгаа салбар, болж байгаа бүтэж байгаа ажил байна уу? Байхгүй нь тодорхой байна. Байхгүй бол хэдүүлээ өөрчилцгөөе. Өөрчлөх тодорхой санал шийдлүүдийг гаргая. Зөвхөн өөрчлөхөөс гадна энэ дээр өөрчлөх бүтээх санал шийдлүүдээ гаргая. Энийг ардчилсан нам бодлогын түвшинд, бодлогын баримт бичгүүдийн түвшинд улс орон даяар олон нийт, иргэний нийгэм, мэргэжлийн холбоод нам бус иргэд энэ бүгд рүүгээ хандаж бид нар бас энэ томоохон энэ өөрчлөлт шинэчлэлийн ажлыг яг одоо энэ болохгүй бүтэхгүй байгаа зүйлээ зөвхөн нэг сошиалд орилоод өнгөрдөг биш, энийг шийдэл гарц руу нь бодит ажил хэрэг болгосон энэ үндэсний одоо тийм хөдөлгөөн аяныг ирэх 7 хоногоос бас эхлэх гэж байгаа гэдгийг бас хэлье. Энэ дээр бас тухайн үед нь тодорхой мэдээллүүдийг та бүхэнд бас өгөөд явна.